За, манайхаа, гадаад ажиллаж амьдарч байгаа монголчуудад дуулах аюу гоё мэдээ байна. Хэрвээ та нар гадааддаа ажиллаж амьдрангаа Монголдо байр эсвэл машин лизингээр авах сонирхолтой байгаа бол яг одоо анхаарлаа хандуулаарай. iLease гэдэг энэ компани гадаад байгаа монголчуудад лизингийн үйлчилгээ үзүүлдэг цор ганц компани байгаа. Япон, Солонгост өөрсдийнхөө яг төлөөлөгчийн газартай. Дээрээс нь Герман, Чех, Австрал, Англи зэрэг 10 гаруй оронд өөрсдийн агентуудтай ажиллаж байгаа. За, тэгэхээр ер нь хэрхэн лизинг авах юм бэ, те? Нэгдүгээрт, та 21 нас хүрсэн байх ёстой. Ямар ч байсан. Хоёрдугаарт, та өөрийн сонирхож байгаа байр эсвэл машиныхаа урьдчилгаа 20% бэлдсэн байх ёстой. Гуравдугаарт, та өөр ямар нэгэн муу зээлийн үлдэгдэлгүй байх ёстой. Сүүлийн шаардлага нь юу вэ гэхээр та сүүлийн 6 сарын турш гадаадад ажиллаж амьдарсан байх ёстой юм байна. Тэгээ та iLease.mn руу ороод лизингийн хүсэлтээ явуулаад 1-3 хоногийн дотор таныг хэр хэмжээний лизинг авах боломжтойг нь гаргаад өгнө. Хэрвээ танд өөр ямар нэгэн асуулт байвал та 7200 2700 руу залгаад дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Хүссэн хөрөнгөө эх орондоо, хүссэн улсаасаа iLease-ээр.